үндэснийн бүтээгдэхүүн 2015 ерөнхий зохион байгуулагч Ажуул Дүүрийн Ям жижиг дунд үйлдвэрлэлд эрхлэгчдийн бараа бүтээгдэхүүнийг сурталчилж таниулах зорилгоор үндэсний нэрийн бүтээгдэхүүн 2015 үзэсгэлэн худалдааг Ажуул Дүүрийн Ям шинж сааны талбайд зохион байгуулна. Үзэсгэлэн худалдааны үеэр үндэсний нэрийн бүтээгдэхүүнийг шалгаруулна. Та бүхэн Монгол улсын 21 аймаг нийслэлийн жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн үйлдвэрсэн бараа бүтээгдэхүүнийг үйлдвэрийн үнээр худалдан аваарай.